Та subscribe дарж, сувгаа захиалаарай. Мөн хонхон дээр дарснаар дараагийн шинэ бичлэг ороход танд мэдэгдэх болно. Таны сонсох сувга Үг Үйлч байна. Дэлхийн сонгодог зохиол. Зохиолч Теодор Драйзер. Мондог Эр. Хоёр дугаар хэсэг. Тав дугаар бүлэг. Гэргий ба гэр бүл. Капрууд Лавлинтай хоршин нэгдсэн явдлыг дэндүү яарсан, бодлоггүй алхам гэж бодож буй хүн бол тэрхүүний зүүн бэлэгч тооцоолн төсөөлөгч ухааныг ойлгоогүй хэрэгэ. Капрууд Филадельфийн гинтэн сууж байсан нэг жил нэг сарын дотор бүхний бясалгам бодож, амьдралын талаар нийгэмд ямар хүн ноёрхож байдаг талаар өөрийнхөө ойлгож авсныг дахин дахин хянан тунгаач, чиг шугамаа тодорхойлохдоо ганцаараа л ноёрхох ёстой юм байна. Тэг ёстой. Тэг эгч болно гэж хатуу шийдсэн байва. Хэзээч хэний ч эрхэнд орохгүй, харин бусдыг л эрхэндээ оруулах болно. Филадельфияд Стейнертэй хамсан хийсэн тийм арандагтай юмч хийхгүй. Санхүүгийн талаар авиас бэлэг байдаг бол түүнийг харуулнадаа гэж бодно. Од гаригууд нарыг тойрон эргэлдэхийн нэг адил бусад хүн амтан миний аяыг дагах ёстой гэж бодно. Капрууд Филадельфияд шившгэ тарчхад нааш харах хүнгүй болоход дэрэхэс дээдсийн хүрээлэнгийн дотор нэрэ нэгэнд хөөдөж сайн нэр олж авах хэсгийг нэгэнд мэдэхгүй болжээ. Завта цагтаа тэр тухайга нэхэн санахта үүнээс хойш түүнээс цаашл тэр муусан бөөрлөхүү хөгийн баячуул эргэтэн дарахтнууд тайл хүзүүсээр холбож явхаа боли. Харин дөнгөж сайхан хөлжиж байгаа юм уу? Хөрөнгөж яваа боловч дээдсийн хүрээлэнд багтах гордлоггүй байгаа. Тийм авиастай санхүүгийн ховт хүчрхэг хүмүүстэй л ойр дотн явдаг хэрэг гэж шийджээ. Тийм хүнч бишгүй байхач. Өөрийнх нь ажил өөдрөг болоод санхүүгийн талаар хүчрхэг болж чадвал бусдыг өөрийнхөө сонсон зоргоор захирахгүй хаачхав. Капрууд амьчхан үзэлтэй. Хинээрч толгоогоо мэдүүлэхгүй явах дуртай. Үнэн ардад санаа сэтгэлгүй хүн боловч эгэл доорцыг ойлгох талаараа эрх ямбад ангийн хүнийг бодох нь арай нааштай. Тэдний зовлон зүдүүрийг илүү ухаардаг хүн юм. Тэм учраас Питер Лавлин митийн тийм гинэн хачин хүнийг өөрийн түнш болгон шилж авсан байж ч мэднэ. Чухам түүнийг шилж авсан нь мисс Заслийн эмч хагалгаа хийхдээ олон хутгны дотроос аль тохиргыг нь шилж авсантай төсөө бүхий юм болжээ. Тэр өвгөн өөрөө овоо овчиндуу сэргэлэн гимээр хүн боловч одоо нэгэнд Капруудын хатуугарт орч тэр хурдан шалмгай ухаан сэргэлэн этгээдийн гар хурууны үзүүрт зарагдж тушааш даалгасан бүхнийг биелүүлэн гүйцэтгэж байх жирийн төлөөний хүн болох хучиртайч. Капрууд нэг хэсэгтээ бусдын анхаарлыг татталгүй байж ганц хоёр гайхалтай алхам хийж түүнийхээ хүчээр Чикаго хотын санхүүгийн ирээдүйн амьдралд баттайхан байр суурьтай болж авахын тулд Питер Лавлин компани гэсэн нэрийн дор ажиллах нь зүйтэй гэж бодсон хэрэг. Чикаго хотын санхүү болон ихэс дээдсийн дотор Капрууд эйлэн хоёр амжилт олох явдал хуучин эхнэрээсээ салах нь их чухал байлаа. Тэр хэргийг нь бүтээх гэж Капруудын хуулийн зөвлөх стейжер их хүч чармайлт гарган Лилианыг ятгсаар байжээ. Лилиан хүний үгэнд ордоггүй, нөхөртөө үл итгэхийн адил мөн шүүхийнх нь итгэхийг байсан хүн аж. Одоо Лилиан бие нуруу өндөр зан авир баахан хатууд хүний нүдэнд дур сэтгэлийг булаах үе цэс харагдавч анх Капруудын дур сэтгэлийг татаж байсан налгар номо байдал гоо үзгэлэнгийн улмар басч огт алга болон арилаагүй байв. Нүдний болон хамар завжинд нь нарийнхан нарийнхан атраа үрчлээ суух тэмдэг орж. Азгүй ховь тавландаа гонсоож буруутнаа зэмлэн өөрийгөө зөвд үзсэн хүний тоглоом болж доромжлуулсан да гутарсан шинж тэмдэг нүүр царайнд нь илэрхий. Чимээгүйхэн гитм ярадаг ир муур шиг стейжерл Лилианы хөлд суун аргыг нь олох найдвартай чи. Тэрүүн шиг муу санаатай арга бааштай хүн байх ч үгүй биз. Бал бурмас дутахгүй сайхан үгээр бэл бүрддэг муур зааны явдлаас сэмхэн явж чаддаг байхыг тэр өөрөө ихэд эрхмэлдэг бололтой.
Хаврын нэгэн өрөө Филадельфийн баруун хэсэг дэх жижигхэн байранд стэжээр орж ирээд сууж байхдаа Капрууд авгаа минь. Би таны нөхрийг гайхалтай сайхан хүн гэж магтаад чи яах вэ? Түүнтэй сэрэлхэх талаар бол ярихын ч хэрэгцээ алга. Харин таны өмнө олон гэм хийсэн хөө. Би лав уу гүсэхгүй. Маш олон талаар буруутай хүн гэхэд Лилиан төвчж ядсан байдалтайгаар мөрөө хавж гэнэ үл. Гэвч миний бодход та дэндүү хатуурхад байна. Та Капруудгаг ямар хүн болохыг сайн мэднэ дээ. Гэт стэжэр нарийнхан чөргөр гараа арчаагүй байдалтайгаар сажаад түүнийг хүчээр давна гэвэл яагаад ч барахгүй. Энгийн бидэнтэй игнэх хүн биш шүү хадагтай минь. Хэр баргийн хүн тийм юмд ороод ийм амархан сэхнэ гэж байхгүй дээ. Хэрв та миний үгэнд орё гэж бодож байгаа бол цаадахтайгаа зуурлаад байх хэрэггүй. Дуртай зүгтээ явах цааш. Салаад үг. Дамтч. Хоёр хүүхэд чинь ч ховь хөрөнгө өгөх байх. Өгөөч гэж бодож байгаа. Хүүхдүүдийнхээ амьдрал ирээдүг бодох байхalt. Харин таныг хуйлцсан дагуу салах зөвшөөрлөө өгөхгүй зууралдаад байхлаар зэвүүн хүрээд хамаг хэргийг шүүхээр шийдүүлэх гэж магадгүй. Химээн би таны өмнөөс айж байх юм? Тэм юмд хүрхийн өрд санаанда тохирох болзол тавьбал яас юм бэ? Би танд дуртай туслан шүү. Ер нь та хоёрыг иймэрхүү байдалтай болсны тань бодхоос дотор харлах юм да. Ноён стэжэр хилмэгцэн хүний байдалтай нүдэ гөлс хийлгэх нь энэ төгшөрт хорвогийн явдал даанч итгэхийн аргагүй хуурамч ховромтхайд нь гүнээ харамсан гашуудж буй мэт ач. Габруудын авгаа түүний энэ мэтийн ятгалгыг 10 юм уу 20 удаага твчээрлэн сонсож буй хөө. Габруудын зан нэгэнд эргэлдгүй ховорчээ. Стэжэр тэр авгаад босод хуйлчдийн л адил хандна. Гэвч Лилиант чухам стэжрэл хинхнээс илүү илдэг зантай сайн санаатай мэт санагдна. Лилиан түүний Макиавелийн талыг баримтлдгийг нис хайхан түүнд итгэхэд бэлэн байл. Стэжрийн амнаас гарах илдэг нэлэн учруудахтай үгч барагдан гэж байхгүй. Тэгж тэгж тэднийхэр 21 дэх удаага орж ирэхдээ эхлэл готруу царайлан Капрууд одоо шүүхэн шийдвэр гартал надтай эд мөнгөний талаар ярилтгүй. Шүүхэс хэдийг төлөх гинэм тэрийг нь төлөндөө гэж байна. Би ч одоо энэ талаар та хоёрын дунд явдгаа боль идэг юм. Ийм үгийг Лилиан сонсоод арга буюу шантран сүрдэж өөрийнхөө шаардлага болцлыг тавих болвоо. Бидэнд 200 мянган доллар өгөөд Капрууд өөрөө ч үди мөнгө өгье гэж бодож байна. Ганц хүүгээ насанд хүрсэн цагт ажил төрөлтөй болгож өгнө гэвэл зөрөөд байх нь надад алга гэж юм. Лилиан өхрөөсөө салахад дурггүй байсны хамгийн гол шалтгаан нь баатларын охинд тийхүү бууж өгнө гэдгийг бодхоос гол нь харалдаг байснаас болоо. Тэгээд тэр золгүй бүсгүй Филадельфийд нэр хүндээ алдаад өөр хаач сэхэх тавлингүй болно. Гэвч Лилиан арга буюу стэжрийн төлөвлөсөн бичигт гарынхаа үсгийг зурч тэр арга чарга ихтэй эрийн ачаар орон нутгийн шүүхээр нэг их үеимэн дэгдээлгүй хэрэг явлаа тэгсхийгээд нэг тийш нь болгож орхих юм тэр. Түүнээс хойш сархаахсын хугацаа өнгөрөхөд Филадельфийн гурван сонинд тэдний гэрлэлт цуцсан тухай нийтлэгдсэн байва. Лилиан тэр мэдээг олж ушаад ийм юмны тухай яасан жаахын бичж вэ гэж гайхав. Уг нь эхлэн үеиментээ сүржин болох биз гэж санаан зовж байж. Хойлын тэр хүн сонин хэвлэлийнхнийг хэрхэн аргалсныг Лилиан яахан мэдэх билээ. Габрууд нэг удаа Чикаго орохоор явж байхад тэр мэдээг олж үзээд дотор нь онгойж сүрс алдсан байна. Сайн нэгэн бүтгчээ бол бололт. Одоо ч Эйлентэйгээ суунда гэж баярлан түүндээ баахан битүү утгатай цахилгаан явуулав. Эйлен тэр цахилгааныг ушмагцаа учрыг ойлгож хөл газар хүрэхгүй их баярлав. Одоо утахгүй Чикаго хотын нэртэй том санхүүчийн зартай ихнэр болно гэж бодлоо. Эйлен уг цахилгааныг дахин дахин уншиж байлаа. Мөнч сайхна. Би одоо Капрууд хатагтай гэгдэх болно. Хайрт минь. Мөнч сайхна. Гэж тэр хүүхэн Филадельфийн хотод дэвгцэн баярлаж байв. Гэтэл Капруудын дөрүүчийн ихнэр Лилия нөхрийнхөө садар самун явдал сүерэн дампуурч шоронд орж байсан мөртөө Джейкуб компани сүерэн унах үеиг овчноор ашиглан хагартлаа баяжаад одоо тийм өөдрөг яваг нь нэгд нэгэнгүй дэс дарааллан бодоод хүний амьдрал гэдэг жих дээхэн юм да хэмээн гайхаж байв. Бурхан гихч лав байж тарахас зайлахгүй. Хөлгөн сударт бурхан бий гэсэн байдаг. Нөхөр хань маань даанч хүний мус муутай эр юм. Гэхдээ бидэнд амь зуух хөрөнгө өгч байгааг нь бодохлоор тийм ч их муу гэмээргүй. Бас хүүхдэн ч эцэгтэй сайн шүү дээ. Шоронд оршиход байхдаа ч гэсэн наранд өөрийн толгой мэдэлтэй яваа зарим хүнээс дорггүй байсан. Шийтгэгдэж муу гонцэгт нь өрөвдөж байваа. Хожим хойно нь ч өрөвдөж байсансан.
Хүний мөс муутаж гэсэн ухаантай айл хүн юм да. Яахлаар ийм болตก байна уу? Ер нь хамаг хэрэг тэр муу өнгөр хоосон сэж оргсон нүгэлт Эйлен гэдэг эмэс боллоо. Нөхөрт нь сэтгэн сар байгаад бүр толгойг нь эргүүлж одоо бодвол бүр суух байлгүй. Гэсэн ч бурхан чамайг зүгээр өнгөрөхгүй тий. Заавал залхаач таарна. Гэх мэтэр дотроо бодсоор бай. Лилиан нэм гараг болгонд сүмд очиж мөргөл хийх болж ямар ч болтугай энэ хорвоо сайн зүг рүүгээ яваа юм гэж итгэхийг эрмэлцэнэ. Таны сонсох сувг өгүүлж байна. 6 дугаар бүлэг. Айлын шин хатан. Капрууд Эйлен хоёр гэрэлсэн тэр өдөр баруун Пенсильвани Питсбург хотын ойрох нэгмүү тосгонд очсон бөгөөд тийш явж байх зам зуураа Капрууд Эйленд хайрт минь чи бид хоёр ёстой цоошин амьдрал эхэлж байна. Энэ амьдрал маань ямар байхыг чи бид хоёр л мэдэн дээ. Хоёул Чикагод эхлээд нэг их сүртэй хөдлөхгүй юм шүү. Цөөхтөр хүн хартай уулзаж учирч бай. Тэгхээс өөр домгүй. Эдисон авгатайгаа чамтай уулзаж танилцах юмсан гэдэг. Би худал үнэн хэлээд хойшлуулаад байдаг юм. Олон хүнтэй учиргүй их танилцах хэрэггүй. Танил олчрвол элдв дээдийн юм шалаад байх хүн бишгүй гарч ирнэ. Ер нь жаал аснаж байгаад л нэг сайхан гихч юм байшантай болж авъя. Ажил төрөл маань амжилттай өөдрөг байвал хоёул эрэх хавраас Европоор явж ирье. Тэгээд цааш нь ямар бай? Хоёул үзэн байжл болъё. Байшанда зургийн томхон болонтай болмоор байна. Энэ төрүүгээр явахдаа сайхан хөрөг зураг цуглуулъя гэж хэлвэ. Эйлен ийм үг сонсоод хэзээ тэр бүгд нь хэрэгжих юм бол химээн тисэн ядан байх бөгөөд. Фрэнкмен, чи өстө гайхалтай хүн. Чи сонсондоо заавал хүрдэг тийм биз? Гэж сэтгэл ихэд хөөрн хэлсэнд Капрууд. Ханас дандаа тэгэд санааны зоргоор гүтэх бит. Ганц хүслээр болох юм гэж хаа байх вэ? Заримдаа аз гэж нэг юм байна аа Эйлен гэж урам зориг муутайхан хэлв. Эйлен Капруудын өмнөөс хар зогсоод бөгж бугойвч болсон болцгор гараа мөрөн дээр нь тавиад жишмгүй эргэлдэх гүн цөөрмийн ус шиг нүдрүүн ширтэх зам тавилээ. Капрууд мэт арга чаргатай боловч хүч чадал зоригоор ялимгүй дутмаг хингай боловч түүний тэр сорих харцсан тэсэж үл чадна буюу. Гэтэл Капрууд тийм сорин турших харцыг жинхэнэ гинэн хонгор хүүхдийн харцаар хариулж чаддаг хүн болохоор хин нээгч уяраж дөнгөн. Яг гэвэл өөртөө өөрийнхөө явдалд бүрэн итгэж чаддаг байснаас тэр боллоо. Тэгэхлээр тийм хүн өөрийнхөө таалалд нийцүүлэн бодох сэтгэх зориг зүрхтэй болдог байна. Эйлен хичнээн гайхаж учрыг нь ухаарч үл чадах хажээ. Ая Фрэнкмен, чи чинь арслан бор шиг хүү юм аа гэж Эйлен хэлэхэд Капрууд хацрыг нь зөөлхөн чимхэн инээмсэглэж хөөхөн чамтын юм да чи гэж бодно. Барга өөртөө таагдашгүй онсог мэт ийм хүнийг Эйлен мэт нь яаж таньж мэдэх билээ? Капрууд Эйлен хоёр гэрлэн суусан даруйдаа шууд Чикаго руу явж Тремонт гэдэг зочид бодолд хамгийн дөмөг хідэн өрөө хөслөн авбаа. Төдий л удаагүй байтал нь 23 дугаар ба Мичигани өргөн гудамжинд идж тавилах хэрэгсэлтэй. Тэрч бүхэлм морь тэрхтээ тийм нэг жижигэлтэр гар шиг нэг хоёр үлрэлийн хугацаагаар хөслөх юм дуулцсанд мань хоёр түүнийг нь тэр даруй хөслөн авч зарц гоцогнор хөслөн жигтэйхэн сайхан төвхнүүлжээ. Капрууд Чикаго хотын их стейцийн хүрээлэнг довтлон дайрах цаг болоог. Харин сайхан танилцсан зарим нэгийг л гэр орноороо урьж бай гэж шийдэд Эдисник гэргийнхэн хамт бас заавал эрүүлбэл зүйтэй өрхөд ч өөрснөө татгалцахгүй байх гэж бодсон хэд хэдэн хүнийг өрсний дотор Чикаго хотын баруун умар төмөр замын захиргааны дарга Александр Рэмбо гэргийнхэн хамт уран барилгын мэрэгжилтэн Тейлор Лорд нарыг өрчээ. Капрууд түрүүнхэн нь Тейлор Лордтай танилцж санал зөвлөгөө авахд тэр хүн олонний дотор яггүй их нөлөөтэй мэт санагдав. Тейлор Эдисний айдал дээдсийн хүрээлэнд багтдаг боловч нэг их газар авч амжаагүй яж. Капрууд альва зүйлийг сансан бодсноороо бүтээж чадах хүн гэдэгт эргэлзэх юм. Түүний хөлсөн суулсан бор саарл чулуун байшин нэндэг. Дүрс хэрсэгтэй гантик чулуун шатна, номон хаалганы орших ёслын өргөн хаалга хүртэл үргэлжилнэ. Өнгөнгийн шилийг чадамгаа хослуулснаас байшингийн гудамд нүднээ тааламжит зөөлөн гэрэл тусна. Түүний аз болоход байшингийн тавилга хэрэгсэл нь дун зохимжтой. Капрууд хоол, зуушны зүйл бэлдүүлэхээр тогооч, аягач нарыг хөслөн авсан тул Эйленд гээчний эрхийг хүлээн гойж хоотон суугаас өөр ажил байсан.
Капрууд өглөө гарч явахынхаа өмнө ээлнэ. За хонгор минь. Чи өнөөөр ёстой байдгаараа гойж гоодно биз дээ? Эдисон ноён Рэмбо нарын харцыг булааж хайрыг татахыг бодоорой гэжээ. Тэгэж хэлэх энэ ч хэрэг байсангүй. Ээлн тэртээ тэргүй гойж гоодох гихчийг үзүүлээд өгөх хүүхэн. Чикагод ирснээсээ хойхон ээлн нэг Франц шивгчин хүүхэнтэй болсон бил. Тэр Филадельфиагаас зөндөө их хувц хунартай ирсэн хэрн. Чикагогийн хамгийн гоё чамин, хамгийн үн хөлс ихтэй хувц хийдэг ойдлчин. Тереза Донованар өвлийн хувц хунар нэмж хийлгсэн бэ. Дөнгөж өчигдөрхөн алтлаг сан хажлахтай ногоон торгон бошинзыг хувц цахиалгын газраас гэрд нь авчирч өгсөн. Эйлний улаавтар алтан шаргал ус, мөлгөр цагаан хүзүү, гартаа тунч сайхан хосол нийцжээ. Тэр будаалгын өрөө эйлний өрөө торг, сатин, сүлжмэл, нэх мэлэд, сам шүүр, нүүр тос, хумс хурууны будаг үнэт чимэг зүйлтийн зүйлээр буюу эмэгтэй хүн хүний нүдэнд хөөрхөн харагдахад юу юу хэрэгтэй байдаг вэ? Тийм зүйлээр дүүрчээ. Эйлэн гоёл чимэглэлээ шилж сонгох гэж ухаан чадлаа шавах нам бөгөөд агдах тэвдэх нь үлэмж тул шивэгчин Фадиетан аяыг нь дагах гэж үйлээ үзэж байв. Эйлэн халуун усанд ороод гаш цагаан цолон бурхан шиг туяаран гарч ирмэгцээ торгон цамц оймс гутламцсод үс гизгээ аялуулж эхэлвэ. Фадиета эртэтхэн олж харсан нэг маягийн үсийг нь янзлан самнах гэхэд хадагтай заа тгийгээд алтан шаргал үсээ янз янзаар оролдуулахта санаанд нь тарах хэлбэр ганц ч гарч өгөхгүй ихэл зовл. Тэгэхлээр гизэг болгон сүлжээд үзэхэд бас л болсонгүй. Дуухруу нь хоёр салаалж унжуулсхийн хар ногоон туузаар зөрүүлэн сойж дунд нь дорж болом шигтгээтэй зүү хатгаж нэг үзв. Саата ягаан торгон бошин зүмссэн эйлэн том тойлны өмнө очиж биеэ шинжин толгойгоо ийш тийш болгон эргүүлж баахан харж байснаа. За болжээ. Тэгснэ Тереза Донованы ойсон бошинзыг өмсөж үзэх болов. Бошинз нь гарт нь шажигнан гулсна. Эйлэн таарах болов уу үгүй болов уу гэж баахан сэжиглсээр итгэж ятан өмсөж үзэхэд Фадиета ар хажуу хормоо нуглаа сэлтийг засаж янзлаа. Өө хатагтай минь танд гайхалтай сайхан зөгчийн гэж дуалдва. Эйлэн магнатиний баярлах боловч инээнсгэлсэн ч үгүй сэтгэл нь зовиртой мэт харагд. Учир нь юу гэвэл эйлэнд гойж чимэх юм дутуугүй боловч тэр ихсийн хүрээлэнд хүндтэй баян Эдисон бас Рэмбо ноёнд заавал хөөрхөн харагдах үйц гоёороо гэж Капруудын хэлсэн үгийг бодхоос тийм ч амаргүй санагдана. Яавал хөөрхөн харагдах билээ гэхээс сэтгэл нь зовно. Тэр улсад цогцсоорооч, оюун ухаанаараач, ааш цан ёс гормоорооч тоогдох хэрэгтэй байж. Гэтэл энэ бүгд эйлэнд амаргүй санагдана. Филадельфид мөнгөтэй бол мөнгөтэй, юмтай бол юмтай байсан ч гэсэн дээдсийн хүрээлэнд орж том эрхэн зочдыг гэр орондоо урьж байсангүй. Өөрийнх нь уулзаж учирч байсан том чуул гэмээр улсын дотроос хамгийн том нь Фрэнк Капрууд юм. Рэмбо ноёны гэр гэл ав хатуухан хуучин эс журам их баримтлагдаг хүн байгаа байхдаа ямар шуу янзаар ярьж хөөрвөл таарах уу? Эдисоны гэр гэл гэж бас байна. Түүнд лав мэдэхгүй үзэхгүй юм гэж үгүй биз. Эйлэн тойлны юм гойж гоодон хувцлах хоорондоо иймэрхүү юм бодоод за ямар ч гэсэн болгохыг бодно гэж арай л хэлж өрхөссөнгүй. Эйлэн гоёл чимгэлийнхээ хөглөрөн үлдсэн элдв зүйлийг шивгчэндээ хурааж янзал гэж хэлээд доош бууж галтогоо зочдын өрөөгөр орвоо. Эйлэн нүдг элбом гоё ганган хөөрхөн харагдана. Шарвдар ногоон торго бошин зүмссэн хөөрхөн би хээнцэр ганган аялуулсан үс гэзэг зааны яс шиг өнгөлөг булцхар зөөлөн хөөрхөн гар хуруу ганхар хүзүү бонд гор цээж мэд цогцын зохимжтой галбар нь хэн хүний нүд бул анаавай. Өөрө ихэл хөөрхөн харагдаж буйгаа мэдвч бас л сэтгэл түгшсэр байв. Фрэнкийн санаанд таарахгүй юм гарах болов уу гэж бодно. Эйлэн будаалгын өрөөгөр шагаавал тэр нь гуанзны мэрэгшлийн хүний гарын аяар цэцэг алт мөнгө усан болор цас шиг цагаан дэвсгэр дээр гялалзах эрдэнсийн хайрцаг юм. Гэрэлт чимэд эрдэн чулуу солонгорох мэт санагдана. Тэндээс томор өрөөг ороход алтлаг ягаан өнгөтэй төгөлдөр хуурын дээр урдаас бэлдсэн өдий төдий дууны нам харагдана. Эйлэн өмнөө барьдаг ганц авиас чадлаараа гайхуулахыг бодож өөрийнхөө хамгийн дөнгөр тоглож чадах романс жүжигийн зүйлийг шилж авчээ. Үнэн дээр бол эйлэн төгөлдөр хуур дээр дунд зэргэл тоглож чаддаг хүн юм. Өнөөдөр эйлэн амьдралдаа анхудаа айлын охин биш, хүний эхнэр, айлын эзэгтэй гэдгээ ойлгоод
Гэрийн бүсгүй хүнд оногдох үүрэг ямар их болохыг ухаарч яаж давж гарах билээ гэж зовнино. Үнэн дээр ийлэн амьдралын зөвхөн өнгөц талаар хөөцөлдөж байсан болохоор олигтой гүнзгий тууштай мэд химаар маруухан альва юмны талаар тодорхой мэдсэн юм уу? Олигтойхон анхаарсан зүйлгүй хөнгөн хуудуу байх бөгөөд гагцху хүсэж мөрөөдөх ухаан жолоогүй хүслэн болохыг л чаддаг хүн юм. 6 цаг нэгэнт болж байхад үүдний цоож торчгоно хизээний тайван явдаг Фрэнк инээмсгэлсээр орж ирвэ. Түүний хамт тэдний дамглан тайван амьсгал ороод ирэх шиг болов. Фрэнк Эйлнийг ханамдах алтан суурь дэлгүүрүүдийн тод гэрэл чинжин харахт. Их дог болжээ. Ёстой лусын дагин шиг байна. Би чиний бит хүрхээсч айж байна. Үгүй юм хөөхнө. Мөрөндөө оо их тавиа юу гээд өөрлөвгөө татхад хүүхэн нь санаа амар бололт хошууга үнсүүлэхээр цорвэ. Кабрут их нарыгэ үнэхээр гоо үзэсгэлэнтэй байна гэж бодо биц. Мэдээтэй байгаарэ би оо их тавьсан шүү. Гэсэн чи хувцас тэртээ тэргүй солихоос хойш гээд булцгар чадалтай гараараа гүзүүгээр нь тэмрэв. Кабрут тийм хөөрхөн их нартэй болсондоо сэтгэл ууйг байхаж. Гүзүүнийхэн цагааныг зүвсэн оюу сондор сүудэртүүлж хуруунд хийсэн олон бөгж сайхан гарыг нь ард зайлхан гутаах шиг болсон авч түүний үзэсгэлэн гоон хиндэж гологдохгүй хэвээр бай. Арц хүчийн сайхан үнэр биеэс нь хангална. Габрууд Эйлний үс гизгээ аялуулсан янз маяг ихэд таалагдсан боловч сайхан гоёл чимэглэл сүлжмлийн цаанаас цухих ногоон торгон бошин зитгээд сайхан харагдчих. Тэр л хамгийн өө татсан бит. Гайхалтай дог болжээ хүмүн. Ийм хөөрхөн амтан гэж бий ч гэсэн өнөөдрийг хүртэл бүрэн гүйцэд мэдэрч чадаагүй явж. Энэ бошин зих чинь ч үзээгүй юм байна. Чи хаанаас юм аятайхан юм аваав? Эндэс Чикагод ирсэн хоноо. Кабрууд Эйлний халуун гарыг атгаж энд эндээс нь эргүүлж тайруулан харав. Чич хүнээр заалгалтгүй харин ч бусдад багшилмар хүн юм да. Тэгвэл сэтгэлд чинь таарлаа гэсэн үг үү? Гэж Эйлэн урамтай асуувч цаана. Ай бүү мэддээ. Эннийхээ санаанд үнэхээр хүрч чадаа болов уу гэж эргэлцэн. Үүнээс илүү гойно гэдэг хэний ч санаанд багтахгүй хэрэг. Ёстой гайхалтай болжээ. Эйлэн ийм үг дуулаад урам орво. Тэр найз нөхдөд чинь үдэнтэл тийм харагдаасаа түргэлж үз. Капрууд Эйлэнг дагуулан будаалгын өрөөгөр орсноо дээш гарав. Өө хэлэх юм олдсонгүй. Үнэхээр юм бүхнээ тааламжтай байл. Ер нь Фрэнк тэр талаар мэрэгчсэн хүн шүү дээ. 7 цаг болоход тэргэнд хөлссөн мордын төвөргөө Бойда Луис хаалгаан ойлгох чимээ сонсдог. Эйлэн шатаар уруудаж явах зураа зочдынхоо сэтгэлд олигтой нийцэхгүй бол яанда хэмээ нэлээд сэтгэл зориулн зүрх алдас хин явлаа. Хойноос нь яваа Капрууд нэг итгэлтэй цаваа сэргэлэн харагдана. Майнер өөрийн ирээдүйд итгэл төгс бөгөөд хэрв өөрөө л хүсэж гимээ чинь Эйл нэгч баттай ирээдүй бүхий болгож чадна гэж бодох аж. Эксийн хүрээлэнд хүрэх замын өгсүр гişгүр шат. Эйлэнд их зөвөртө санагдаж байхад Капрууд түүнийг юм чинээд үл тооцсон. Тэр хүлэн авалтанд бэлдсэн хоол ундаа засал чимэглэлийнхээ ховд өө хэлхийн аргагүй сайхан болж. Капрууд олон юмд дурлаж сонирхож явдаг хүний ховд Рэмбо ноёнтой төмөр замын тухай Тейлор Лордт уран барилгын талаар мөр зэрэгцүү биш ч гихнэ. Багш сайн шав хоёрын дайтаа яриад илгэж чадах бөгөөд гэргийн нартай айч гэсэн аятайхан сэдвэр хошуужлан яриад байж чадна. Харин Эйлний гаднаас ирсэн хүн биш үрхэж байна гэхсэн. Нэг л бие бариад байгаа нь бусдаасаа ухаанаар дороо юм уу? Болихтой биш. Амьдралыг нэг их базаалтай гүн ойлгодоггүйгээс болчий. Ярианы явцад дөнгөж сонссон төдий үл мэдэх онсог таавар шиг юм түүнд олон тохиолдол. Уран зохиол гихтэл уншсан үдсэн хідэн ном нь утга зохиол их уншдаг мэддэг тэр хүмүүст гологдох тийм ном байл. Уран зохиолын талаар гэхэд Капруудын ярьдаг байсан хідэн нэрнээс өөр юу ч мэдэхгүй байв. Гэвчээлэн өөрө гэрэл гээ сасрагч баяр баясгалан төрүүлэгч урлагийн тийм бүтээл шиг өөсөвгүй хөөрхөн байснаар тэр бүх дутагдлаа нөхөн чадчих. Жишэмгүй хизээний гүн бодолтой Рэмбоч Эйлэн шиг хүүхэн Капруудын амьдралд ямар байр эзлэхийг нь ойлгож Эйлэн мэд тийм хүүхний зарим чанараас өөрөөж буцхааргүй санагджээ. Хүчрэхэг эрс, насны эцэг хүртэл бүсгүй хүнд тачаад нь сонирх нь арилдаггүй. Гагцгүй төлийн их төвчээрэр бийг барьдаг аж. Шохоорхон хөөцөлтөөд байж болох. Гэтэл ямар тус байна вэ? Дэндүү яршиг төвөг гэж тэд бодно.
Эйлэн хитрхи хөөрхөн харагдах тул Рэмбо түүнийг шохоорохгүй байж чадсангүй. Харахаас залуунаас нь үгүйлэгдэх зүрх сэтгэл нь өөрийн ирэхгүй уйран хатангатна. Сэтгэлийг нь тэгж их гижигдэн уярах тийм сайхан хүүхэн энэ насандаа үзээгүй яж. Ийм согоо шиг амтантай золгож явсангүй за яанда гомдож байва. Нүдгэлбэм жавхлантай бөгөөд хөлгүй баян хүний дайтай гойж гангалсан эйлний дэргэд бараг чихээ хүрсэн өндөр босоо захтай бор саарал өнгийн торгон бошинц нь тун игэл гологдом харагдавч Рэмбо хатагтай дуйлын илдэг сайхан зан авир нам төрхөн юм бүхнийхээ өө сэвийг дарахач. Угаас өмнөд айнгл нутгийн хүн бөгөөд Эмерсон, Торо, Чанинг, Филиппийн гүн ухаанаар хүмүүжсэн энэ бүсгүй хүлээцтэй төвчээртэн ховд гоц юм аа. Эйлэн түүний дорн дахны мэд эдгээ цайхан гоёл чимэглэл Рэмбо хатагтай сэтгэлд нийцжээ. Танай энэ жижигхэн тун айтайхан байшин юм. Би аль хэдийнээс шохоргож байсан юм аа. Манайх эндээс голгүй. Танай манай хоёр хөрш болж гэж Рэмбо хатагтай Эйлэнд инээв хилэн хэлэхэд Эйлэн баярлаж нүдэн гэлэлцэн. Тэр хатагтай тун айтайхан хүн шиг санагдсан боловч Эйлэн тэр зэргийн авгаад яаж цаана маангүй ойлгож чадах билээд. Хэрвээ ээж минь эрдэн боловсралт байсан бол иймэрхүү үл хүн байсан даа гэж Эйлэнд өөрийн ирэхгүй бодогдов. Бүгдээрээ зочдыг гүлэн авах өрөө рүү орохоор хөдөлтөл тэдний бойдоо орж ирэн ноён Тейлор Лорд Айсви гэвэ. Капрууд түүний гараас хөтлөн өөрийн гэргий болон гээчэдтэй танилцуул. Тейлор Лорд Эйлэн рүү бахархсан байдалтайгаар гарч сайн байна уу? Капрууд авах. Би таныг Чикаго хотод ирсэн явдал тань баяр хүргэе. Филадельфиягаас ирсэн танд нэг хэсэгтэй үгүйлэгдэх юм нийлээд гарах байх. Гэвч тэгсхийгээд манай хот таны таалал тохирох болов уу гэж найдаж байна. Гэхдээ Эйлэн инээмсэглэж. Өө тэгэлгүй явах вэ? Би ч эргэлцэхгүй байна гэв. Өөрд би бас Филадельфиад байсан хүн. Тэгэхдээ би тэнд нэг их удаагүй. Маш хүрээд ирсэн юм. Гэхдээ Эйлэн түр сандарсан боловч төдхөн бие барьж чадлаа. Темирхүү гинти юм гарч ирэхэд ч цочирдалгүй байхгүй бол юуч болж болзошгүй санагдчихэ. Чикаго тун зүгээр хот юм. Өөлх юм юр алга. Филадельфи хотыг ч дагуулхааргүй нэгжгэр хөдөлж байгаа газар байна гэж Эйлэн яаран хэлвэ. Ийм үг чихэн чимэгтэй сонсогдож байна. Энэ хот өөрт минь их ээлтэй болоод ч тэрөө над их сайхан санагддаг юм. Тейлор Лорд Эйлний цав цагаан гар мөрцөөж сайхан үс гизгийг нь бахтан харахта эрдэн боловсрлоор гавихгүй байж мэднэ. Гэхдээ ийм гоо үсгэлэн байхад тийм юмны хэрэг алга гэж бодно. Тэдний бойдоо орж ирэн Эдисон ноён гэргийн хамт эрэвгээд зочны өрөөнд чууд орол. Эдисон Капруудын урилгыг гүлээн авсны учир гэвэл тэр хүн тэртээ тэргүй Чикаго хотын нэр цуутай бат байр суурьтай хүн болсон болохоор гэргийг аваад хинээд ч очиж байсан гочгүй яаж. Эдисон Капруудын мөрөн дээр өрөөсөн гараа тавьж. За тэгэд залуу найз минь ажил төрөл чинь бүтэмжтэй юу? Өрсөн тань бид туйлын их баярлаж. Капрууд хатагтай минь би танай хар хүнийг бараг нэг жилийн өмнө таних болоод таныг манайд ирүүлээч гэдэг байсан юм. Ярьж байсан биз дээ гэв. Капрууд Эйлэн хоёрын паинг Эдисон авгаатай хараахан яраггүй байна. Эйлэн үзгэлэн гоогоороо Эдисоний сэтгэлийг татаж буйгаа мэдж хөвжөлтэйгээр ярилгүй яах вэ? Бишгүй ярьж исэн. Би ч гэсэн бушуухан ирэхийг боддог байсан. Ирч чадалгүй өдийн утасны буруу. Манай Фрэнкэд л оногдсон доо гэв. Эдисон дэр завсар Эйлнийг сайн ажиглаж. Үгүй юм ч хөөхөн хүүхэн юм да. Төрөө ихнэрээсээ энэ хүүхнээс л болж салсан хэрэг. Аргагүй даач хөөхөн төржээ гэж бодоод өөрийн авгааг дүүнтэй зүйрлэн бодвол чихчи хуруунд нь ч хүрхгүй санагдана. Гэргэн хизээч тийм хөөхөн тийм эгдүүтэй харагдаж явсангүй. Харин ухаан бодлоор илүү байсан байж мэднэ. Аа чөтгөр. Би ийм хүүхэнтэй соовол амьдрал минь шинээр сэргэгсэн бий. Эдисон нууц амаргуудтай байж бишгүй үтсэн хүн. Эгч сайн нууж чаддаг байж. Нөхрийгөө ийм юм бодож суухад Эрдэнсийн элдв дээдийн гоёл чимэг хантлаа зүссэн тарган хатагтай Эйлэн ханаж. Танта уулз танилцахдаа би их баяртай байна. Манай хар хүн танай хар хүн хоёр их найз болсон шиг байна. Тэгэхээр та бид хоёр ч байн уулзаж учирч байх нь зүйн хэрэг биз дээ гэл.
Эдисон хатагтай цааш нь элдв дэдийн юм долонгоршсон байдалтайгаар ярсаар байхад ээж нь ч бас мөчөөг өгөхгүй гэрийн эзэн эмэгтэй оногдсон үүргээ овоо бийлүүлж байх шиг байв. Бойдон том тавиур дээр хүйтэн зурш улаан арх оруулан ирж булангийн ширээн дээр зөөлхөн давлаа. Хоол идэх зур тед яриа хөөрөөгөө дэлгэж Чикаго хотын тэлэн өргөжж байгаа тухай Габруудын сууж буй тэр байшинг алгасаад 10 байшингийн тэртээ яг тэр гудамжинд Тейлор Лорд Нексон босгуулж байгаа тухай ярьцгааж байсан. Газар эзэмшлийн талаар лоор булгаатай болсон инээдтэй хөгийн явдал хэд хэд гарсан гэж Рэмбо ярил. Найрлагчид хөгжөөнтэй болцгож байваа. Гейчин хоёр хатагтад аашсан альваа бүгд нэрэ аятай санагдах гэж Эйлен байдгаараа хичээж байв. Ярилцахт надармаа багтай байсан бол оотч тэрөө. Эдисний авгаа Эйленд нөгөөдхөсөө дээр хүн шиг санагдаж. Рэмбогийн хатан илүү ухаалаг, илүү илгэсэг дотн мэт харагдавч Эйлен түүнээс ялгүй эмээсхийн суунан бөгөөд бүр аргаа барагдахлаар лордор хаацаалуулахад ч хүрч байв. Цаатхан санаанд орсон болгоныг зоригтой ярьж амьд нь орж байв. Габруудаас босоод ирчүүл бүгдээр Эйлний бие цогцсон гоо, гар мөрнийхэн дунд цагаа, хүзүү хоолооных нь хөөрхөн, үс гизэгнийх нь сайхны гайхан сууцгаачи. Таны сонсох сувг өгүүлж байна. 7-р бүлэг Чикаго хотын шатдаг хий. Габруудын ухаалаг санаа бодол урам орч сэргсэн өвгөн Питер Лавлин компанийхаа хөрөнгө бэлийг арвжуулах гэж хичнээн зүтгэж байлаа. Биржийн газар дээрээс дуулсан ховжив, цууг болон ямар хүн юу хийх гэж байгаа талаар дуулсан яриа хөөрөн дэр өөрийнхөө бодол таврыг нэмэрлэг Габруудад ярахад цаатхан ихэд олзуурхан сонсно. Өвгөн шөнийн тууж элдвийн юм бодон бараг нойргүй хоноод өглөө нь Габруудад. Фрэнк мэн. Бурхны авралаар тэр дээрэмчдийн яах гэж байгааг нь би гадарлаа. Мөн л өнөөх нэдлгааны газрын дээрэмчид шүү. Тэд хамаг үр тариаг бүгдийг нь авах гэж байна. Бид үртэд авч орхивол яа гэм? Аль эсвэл би буруу бодоод байна уу? Та юу гэж бодож байна? Аа гэж хэлэх нь буй. Тэр нутгийн худалдаачин панцчдын залмихийг бүрэн гадарлах болоод өдөр хоног тусам улам хашир хэрсүү болж байсан Габрууд тэр дор шийдтэй арга хэмжээ авдаг байв. Ямар ч гэсэн 100 мянган бүшээлийг авч өрхий. Миний бодлоор бол хэдэн хоногийн дараа Нью-Йорк Сентрал үн бууруулах гэж байна. Тэгэхлээр манайх түүнээс доогуур үнээр худалдсан дээр бидтэй. Тэр орон нутгийн ажил явдлыг өөрөөс нь ч илүү мэдж түргэн шийд гаргадгийг нь Лавлин бодох бүр Габруудын авиас бэлэг ухаалгыг гайхна. Дорн зүгийн бирж дээр хүнэт цаас суглааны талаар бол мэдэх нь аргагүй. Харин Чикагогийн бирж дээрхийг яаж ингэж таван хуруу шигэ ханддаггүй байна вэ гэж бодоод нэг удаа ихэд гайхсандаа Габруудаас. Та энэ бүгдийг яаж мэддэг юм бэ? Гэхдэн цаатах нь. Мэдэц өгөх юу байх вэ? Өчигдөр таныг бирж дээр байх оронд Антон Видера гурил будааны банкнуудын захирал хэнийг над дээр орж ирээд бүгдийг нь ярьсан гэж элен далангуй хэлээд Видерагийн ярьж байгаагаас үзэхэд биржийн ойрын ирээдүйн байдал ийм болох төлөвтэй байна гэж өөрт нь тодорхой ярьж өгч юм. Видера гэж угаас полш хүн бөгөөд сүүлийн жилүүдэд сүрхий дөрөвтэй хөлчин баяжиж яваа болохыг Лавлин антахгүй. Габрууд Чикагогийн толгой баячуудтай танилцаж амжаад тэдний итгэлийг тийм амархан авдагт нь Лавлин гайхна. Видера Лавл өөрт нь ер итгэх хүн биш гэдгийг тэр мэднэ. Видера тэгж хэлж байгаа бол аргагүй гэж өвгөн дуу алдан хэлв. Лавлен тэр үр тариаг худалдаж аваад ашиг их болжээ. Гурил будааны болон комиссийн тэрэжлэр тус компани хоёр этгээд жилд тус бүр 20 мянган долларын цэвэр ашиг олох бүрэн найдвартай байсан боловч Габрууд түүний зөвхөн мэдээсэл долж авахт л хэрэг болох их сурвалжийн зүйлээс илүү үзэхгүй байв. Габрууд өрд нэг удаа Чикагод түймэр гарсны харгайгаар хөлдөн үргэдэн суйрч байснаа бодхоос айгүй санагдах тул ямар нэг бат суйртайхан байнгын орлогот тийм ажил эрхлэхийг эрхэмлэн хайсар байв. Өөрийнхөө төлөвлөж буй ажлын талаар Чикаго хотын Жуд Эдисон, Александр Рэмбо, Миллард Бейли, Антон Видера гэх мэтийн цөөхөн хөрөнгөтөнд сонирхуулж үзэхэд тэднүүс нь юу гэж бодсныг бүү мэд. Ямар ч гэсэн сул мөнгө нилээтэй улс мэт санагдана. Ямар ч айтайхан төлөвлөгөө боловсруулаад ирэхэд эд дэмжих улс юм байна гэж Кабрууд мэджээ.
Габрууд Чикаго хотын шахдаг хийн үйлдвэрийг юм юм наас илүү шохоорхсны учир гэвэл хэнийч гар хүрээгүй тийм салбарыг эзэлж аваад дангаараа ноёрхож орхих юм бол хагартлаа баяжих шавхагдлышгүй их ундрахтай болох нь тэр гэж бодсны хач. Концесс олж аваад Испаний галголомт руу нэвтрэн орсон Гамилкар Барк юм уу? Ром хотын цайцын үүдэн дээр хурч очсон Ганибал шиг орон нутгийн шахдаг хийн үйлдвэрийн эзэтийн урдаас гэмэд гарч ирээд тэднийг буун өгөх буюу нэгэнт дээрэмдэж авсан юмсаа хуваалцыг шаардхаасч манер буцахгүй байж. Тэр үед Чикаго хотын 3 хэсэг буюу тал гэж нэрлэгдэж байсан өмнөд умарт өмнөд 3 хэсэгт хийн компани ажиллаж байв. Тэр гурвын дотроос 1848 онд анх байгуулагдсан Чикагогийн хи гэрэл чулуун нүүрсний компани гэдэг нь хотын өмнөд хэсэгт үйлчлдэг хамгийн том хамгийн нүүлтэн байж. Хотын өрнөд хэсэгт үйлчлдэг түгээмэлхи гэрэл чулуун нүүрсний компани гэх чинь хэдэн жилийн сүүлээр гарч ирэхтэй хотын босгод хэсэгт хийн хоолоо тавих зөвшөөрөл хотын захиргаанаас хизээч олдно гэж бодож байсан өмнөд хэсгийн компани дарга захирал нарын бие тоосон тэнэг бодлын үр дүнд бий болсон юмсанч. Тэд хотын умд өрнөд хэсгийг тийм амархан олон хүн амтай болно гэдгийг огтхонч зүүдлээгүй байжээ. Умар Чикагогийн хийн компани хэмээх 3-р нь өрнөдийн компантай бараг нэгэн зэрэг үүссэн бөгөөд мөн л өмнөдийнх л үг айдал шалтгаанаар гэмэд гарч ирсэн юмсанч. Компани үүсгэн байгуулагчд нах концесс хэмээх зөвшөөрлийг авахтаа ажиллагааныхаа хүрээг өөрсдийнхөө суудаг оршдог хэсгээс хэтрүүлэн бодох ухаан нь мөхөсдөжээ. Капрууд анхандаа тэр 3 компани ховь нийлүүлсэн тэмдэгтүүдийг худалдан аваад нэгтгэх бодолтой байв. Энэ зорилгоор маннер ховь нийлүүлэгчдийн санхүү албан тушаалын байдлыг судлан эхэлжээ. Хайшнаас нь 3-4 дахин илүү үнэ өгч байгаад хяналтын бакеттэй болж болно гэж бодов. Тийм замаар компаниудыг нэгтгэж ихээхэн хэмжээний суглаа гарган өрөө дараад өөртөөч их мөнгөтэй болж ноёлох байр суурийг эзэмших бодлоор Капрууд юуны өмнө Жуд Эдисник тэр төлөвлөгөөгөө биелүүлэх хэрэгт хамгийн тохиромжтой түнш болно хэмээн түүнтэй ярилцсан. Эдисон компанид түнш болохосоо хөрөнгө хувь оруулах чухал хүн байл. Эдисон Капруудын үгийг анхааралтай сонсож байгаад за би танд өөрийнхөө бодож байгааг хэлье. Таны энийх л оновчтой санал юм. Одоо хүртэл тийм бодол өөр хүний тархинд ороогүй нь гайхалтай юм да. Гэвч танаас өртөж орхих хүн гараад ирэхийг хэн яаж мэдэх билээ? Тэгэхлээр олны дотор амаа барьж явах чухал. Манай энэ хотод овжин шалмгаа улс олон бий. Гэвч би танд сайн байдгийг та андахгүй. Над итгэж болно. Харин энэ ажилд миний илэрхий оролцох нь баахан эвгүй юм уу? Гэвч би танд зээл олгуулах талаар санаа тавих болно. Өөрийнхөө удирдлагын дор Трейс юм уу? Төв компани байгуулъя гэж бодож байгаа тань тун зүйтэй санагдна. Таныг би сансандаа хүрч чадах хүн гэж итгэж байна. Хэрэв би зөвхөн ховь нийлүүлэгчийн хуваарьл оролцох болно гэдгээ давтаж хэлье. Тэгэхлээр та бас 2-3 хүн олж зохих мөнгийг олох хэрэгтэй болно шүү дээ. Тийм хүн би юу? Өөрөө бодож үзсэн үү? Гэв. Капрут бодсон бодсон. Харин давын төрөө танд л хэлж байгаа юм гээд Рэмбо, Видиера, Бейли нарын нэрийг дурдсан. Та тэднийгэл оруулч чаддаг юм бол тун сайн хэрэгт. Тэглээч гэсэн хуучин компани ховь нийлүүлэгч захирал нар өөрсдийнхөө тэмдэгтээ сална гэдэгт би итгэхгүй байна шүү. Тэд таны ятгалгад амархан орох уус биш. Тэд хийнийхээ үйлдвэрийг амьшиг үздэг. Өөрснөө түүнийг үүсгэн байгуулад дасаж идэжсэн уус. Хийн сан хоолойг нь тавьсан уус. Эхэл амаргүй байж мэдэн шүү. Эдисний хэлсэн үнэн байж. Хуучин компаниудын захирал ховь нийлүүлэгчдийг альваа шинжилэл хийх яжилд ятган оруулах нь тийм амар юм биш гэдгийг Капрууд эндэл үзчихье. Тэд ховь нийлүүлсэн тэмдэгтээ биржийн ханшаас 3-4 дахин өндөр үнээрч өгөхгүй гэж шууд татгалцсан. Хийн үйлдвэрийн тэмдэгтүүд нь 170-210 доллар хүртэл үн хүрч хот том болж хийн хэрэгцээ нэмэгдэх тусам тэмдэгтүүдийн өртөг нэмэгцээр байна. Түүнээс гадна тэр хитэн компанийг нэгтгэх саналыг огт үл мэдэх нэгэн этгээд гаргасан учраас тэд улам ч их сэжгэлж юм хүм бэ? Хэний эрх ашгийг бодож байгаа хүм бэ гэлцэж байна. Капрууд хөрөнгө зузаанаа нотолж чадах байсан боловч өөртөөгөө хамтран ажиллах хүмүүсийнхээ нэрийг нууцалж байв. Нэг бүсийн захиргааны захирал гишүүд тэр саналыг өөр нэг бүсийн захиргааны гишүүдээс гаргаж байгаа явуулга байх. Тэр лав гартаа хяналтыг оруулж аваад дараа нь өрсөлдөгчтөө шахан гаргах гэсэн сорийн ганц зоригтой байх хэмээн сэжиглэц гэж байв.
юу боллоо гэж тэмдэгтэй худалдах билээ. Тэртээ тэргүй орлого ихтэй байж цааш шунаглан олц хөөцөлдөхийн хэрэг юу байна гэцгэн. Капрууд Чикаго хотноо ирээд удаагүй. Тэнтхийн том хөрөнгөтнүүдтэй холбоо сүлбээ тогтоож хараахан амжаагүй байсан болохоор хийн үйлдвэрлүү довтлох шин төлөвлөгөө бодож боловсруулахаас өөр аргагүй болов. Тэгээд анхны эхлэл болгож тус хотын зах хязгаар дүүрэгт хэд хэдэн компани байгуулахар шийджээ. Lakeview, Hyde Park гих метийн дүүргүүд өөртөө хотын захиргаатай. Тэр нь өөртөө бүртгэгдсэн хувь нийлүүлсэн компаниудад усны болон хийн хоолоо тавих, хотын төмөр зам тавих, концесс олгох эрхтэй байв. Тийм тосгон дүүрэг хотуудад ч тус бүртэн бие даасан мэт компани байгуулж, сүүлдээ төв хотод ч концесс олж авч болох байх гэж Капрууд бодсон байна. Чингсэн цагт хуучны хувь нийлүүлсэн нийгэмлэгүүд өөрийнх нь эрх мэдэлд арга буюу орж ирэх учиртай ажи. Энэ бол өрсөлдөгчөөсөө өртчлөө концесс зөвшөөрөл олж авна гэсэн хэрэг юмсан ч. Капрууд хийн үйлдвэрийн талаар ямар ч төсөөлөл үгүй. Хийг ханаас яаж гаргаж авдаг, хотыг хэрхэн хангадаг зэргийг огт мэдэхгүй. Өрдөн тийм ажлаар оролдож явсан туршлагагүй нь бас нэмэгдэл бэрхшээл болж байна. Харин морин төмөр замын талаар бол огт өөр хэрэгээ. Хотын энэ талын ажлыг Капрууд 10 хуруу шигэ амтахгүй мэдхийн дэр хамгийн их олз ашигтай гэдгийг бас мэднэ. Гэтэл одоогоор тус хотод тийм орлого ихтэй газрыг гартаа оруулж авах аливаа бололцоо огт үгүй мэт санагдана. Энэ бүхний Капрууд нэгд нэггүй эрх зүйлэн бодож үзье. Хийн үйлдвэрийн талаар багсаагийн муншид судалж байтал нь харин аз дарч тэр талаар нэг сайн мэдэх нэгэн хүн алджээ. Чикаго хотын өмнөд хэсгийн хи гэрэл чулуун нүрсний компани Хенри де Сота Сипенс гэдэг нэг хүний үндэслэн байгуулсан жижигвтер компани дөнгөж бий болоод төдийл удалгүй алга болсон түүхтэй ажлын талаар сэдв цухав. Тэр Сипенс ямар нэг залдаргаар хи үйлдвэрлэх ба түүгээрээ хотын аль үйлдвэрт ихтэй хэсгийг үйлчлэх концесс олж авсан боловч түүнтэй олон хүн заргалцсан тул сүүл сүүлдээ арга буюу тэр ажлаа өрхөхөд хүрсэн юм байж. Одоо тэр хүн үл хөдлөх хөрөнгөөр худалдаа алах конторыг Lakeview-д нээсник Лавлин мэдж байж. Тон айтайхан хүн. Нэг үе хийн үйлдвэрээр хөлчих нүү гэмээр болсноо. Болсны хил аманд өртөөд эссэн мэнд дээрээ салсан байх. Эрэг дээрээ бариулсан хий гол дээрийг нь дэлбэлчихсэн байсан юмдаг. Хэний гараар тийм уухай юм хийлгэснийг өөрөө ч мэдсэн л байх. Сургүй болоод их уджээ гэж өвгөн ярил. Капрууд өвгөнийг Сипенс дээр очоод тэр эхэлж байсан ажлаа дахин сэргээх хүсэлтэй эсхийг нь мэдээд эргэж явуулваа. Тэгсэн чинь хэдэн хоногийн дараа Питер Лавлин компани конторт тэр хүн өөрөө хүрээд ирв. Тавиргам настай, нуруу намхан, өндөр оройтой цэмбэн бүрх малгай, хөрөн өнгийн гадуур цамц, мохор хош уутай гутал өмссөн ийм нэгэн ирээч. Хөдөөгийн имийн сан ч юм уу, хуучин номын худалдаачин гэмээргүй боловч хөдөө газрын их юм ч юм уу, конторын албан хаагчрахуу харагдана. Ноён Сипенс замсныхаа хэнцүүг дэндүү урт цух хуйлгаж зангаа зүүж хэтэргийн хурц өнгөтэй малгайгаа духтуулан тавьжээ. Бусад талаараа бас нилээд өвөрмөц шинжтэй боловч ерөнхийдөө зүгээр. Тэрч бүхэл аятайхан гэж хэлж болмоор бөгөөд тачир хүрэн сэрэмгэр хууцтай атла өтгөн сайхан хөмсөхтөө юм. Таа ч нэг үе хийн үйлдвэр эрхэж байсан хүн юм а Сипенс гуй гэж Капруудын элдгэр асуухад Сипенс зөвн хүрсэн ядтай. Би ер нь хийн үйлдвэрийн талаар хинээс ч дутахгүй мэднэ гэж боддог шүү. Би тэр талаар олон жил ажилласан хүн гэв. Миний бодход одоо их хурдан хөгжиж байгаа захын тосгоны нэгэнд хий жижигхэн компани байгуулад үзвэл нэлээд мөнгө олж болмоор санагдах юм. Би өөрөө хийн талаар оролдож яваагүй хөө. Харин тэр талаар мэдэх хүнтэй хэлцээ гэж бодсон юм. Гэт Капрууд тэр хүн рүү нөхөрсөг хүндэтгсэн байдлаар хараад би таныг энэ талаар Чикаго хотдоо ихээхэн юм мэдэх туршлагатай хүн гэж дуулсан юм. Хэрв намайг энэ талаар ихээхэн капитал хөрөнгөтэй компани байгуулж орхивол та захиргааных нь эрхлэгчээр ажиллахгүй юу гэхэд цаадах. Оо, би тэр хийн үйлдвэрэгч наандахгүй мэднэ. Яа харахгүй мэднэ гэж хэлэх шахсан боловч бодлоо өөрчилж шанга олигтойхон өгөх юм бол болох байлгүй. Ер нь ямар шоу адармаатай ажил болохыг та гадарлж гинөө гэв. Оо, гадарлгүй яах вэ? Харин та шанга сайн өгөх юм бол гэж юу хэлж байгаа юм гэж Капрууд нэмсэглэн асуув.
Хэрв та надад жилд 60,000 долларс гадна орлогын нийлээд хувь тэн хагасыг нь ч юм уу өгч байх юм бол ярилцаж болох юм гэж өөрийнхөө сөрхий хатуу шаардлагаар капруудыг сүрдүүлэх гэж боджээ. Сипс одоогийнхоо эрхэлж байгаа ажлаас жилд 60,000 долларын ашиг олдог байв. Хэрв танд жилд дүндээ 15,000 орчим доллар болох хэд хэдэн компани хариуцаж тус бүрээс нь 4,000 доллар аваад орлогын 1/11-ийг өгье гэвэл та яах вэ? Сипс дотроо бодол болж энэ хүн хал үзэж халуун чулуу долоож үдсэн биз гэж сэтгэд нүүрлэн ширтэн ажиглавал ямар нэг том хэмжээний довтлогоонд бэлтгэн буй хүн болох нь тодорхой байв. Сипс бүр 10-р жилийн өмнө хийн үйлдвэрийг асар их орлоготой ажил болохыг мэдсэн хөө. Тэр ажлыг эрхлэн явуулж үдсэн боловч зөндөө зарга зайлхаа болж торгуулаар завууж зээлгийг нь хасаж үйлийг нь барж байснаас үүдээ бүр барьж байгуулсан эмийг нь дэлбэлж тэслээд болохыг нь алдуулж байсан юмсанч. Тийм эмийг хүн яаж мартах билээ дээ. Дандаа гол горон гонсож дотор хорсол шатаж явах боловч байсан этгээдүүдээсээ ус хонзонгоо авах арга чарга үгүй байдаг байв. Тэгэд санхүүгийн талаарх үйл ажиллагаагаа нэгэнт хөгн өнгөрсөн хэрэг гэж бодон явах болжээ. Тэгтэл одоо асар их тэмцэл хийхээр бэлдэж буй хүнтэй учирсан нь ганцхан нийлэх юу магад гэсэн ойрдлог аяндаа төрөөд явчихжээ. Сипс зөөвөрөх нь баг болж харин ч нөхөрсөг илгэсэг байдлаар за яах вэ капрууд гуй хэрв та надад өөрийнхөө төлөвлөгөөг сайн танилцуулах юм бол би тэр талар мэрэгчлээ хүн л дээ. Хоолоо тавих, консиес авч гэрээ хийх, үйлдвэрийн машин механизмын талар би андахгүй. Би ч Дэвтон, Охая, Рочестер, Нью-Йорк хотод хийн үйлдвэр байгуулж явсан хүн. Энд ялангуй эрт ирсэнсэн бол энд би баян хүн байхгүй юу гэж харамсан гутарсан өнгөтэйгээр хэлв. Тэгвэл одоо танда азад урших сайхан завшаан гарч байна шүү дээ. Сипсгүй гэж капрууд овчноор хэлээд тандал гэж хэлэхэд энд маш том компани байгуулах юм шүү. Гайгүй. Та бид хоёр тэр хуучин эцэдд үзүүлээд өгөнц. Та ийм ажлыг сонирхгүй байна гэж юу? Эх мөнгө олох ажил шүү. Одоо бол бидэнд давын төрүн үйлдвэрийн газар барих, хоолоо тавих мэтийг андахгүй мэддэг мэрэгжилтэй, зохион байгуулагч, үнэн голоосо тэмцэгч тэмэл хүмүүс хэрэгтэй байна. Капрууд хэнийгэнд хэлж буй үгэ итгүүлэх гэж мэрийхтэй босож явдаг замтай хүн болохоор энэ удаа бас босож ирс шийдэмгий байдлаар харахад Сипс түүнийг хүч чадал тэмцэл ялалтын биелсэн төлөөлөгч байна гэж бодов. За та одоо шийдтэй үгэ хэлдэ орох уу яах вэ? Би орно гэж Сипс өндөр дуугаар хэлээд босон харааж мал гайгаа тавихтаа дэндүү аргач дуужир. Түүний бие зодоонд дуртай эр дахиаг санагдуулгаач. Гараа сарвахт нь капрууд түүнийг натгаж та өөрийнхөө ажлыг янзлаарэ. Lakeview-д мөтхөн нэг концессийн зөвшөөрөл олж нэг үйлдвэр байгуулах болно. Төргөлж үзээрэй. Танд шаардлагадах зүйлсийг би ганц 7 хоногийн дотор жинтан болгоод өгнө. Та бид хоёрт нэг юм уу айгу бол хоёр чөмгөөлөгч хэрэгтэй болох байх гэв. Сипс ихэд баярлан инээд алцаар гарч одвоо. 10 жилийн дараа ийм юм болно гэдэг яасан сайхан, яасан гайхалтай хэрэг вэ? Одоо тэр муусан лавэрчтийн мууг нь үзэн чи. Өөрөөсөө дутхгүй дайчин хүнээр өмг түшгэ хийж авлаа шүү дээ. Аа бурхан минь, ёстой нэг сүйттэй юм болно биз. Гэвчин маань ингэхэд ер нь юу? Ямар хүн юм бол? Гайхалтай юм. Сорж байгаад ч гэсэн сайн мэдэж авах юмсан гэж Сипс бодох бүгд. Үүнээс хойш капруудын юу хэлснээр л явах болсноо ч ухаар ба. Таны сонсох сувг өгүүлж байна. 8 дугаар бүлэг. Тололдоон эхлэв. Капрууд хийн үйлдвэрийн компани эзэттэй ярилцаад хэрэг бүтээгүй болохоор хотын зах газраар өрсөлдөх компани байгуулъя гэж Эдисонд хэлэхэд цаатхан түүнийг бахархаж гайхснуудэр харав. Сайхан бодол байна. Таны үйлс бүтэн гэдэг тэргэлцэх юм алга. Гээд тусгны зөвлөлүүдэд байдаг хэдэн сүрхийн нөлөө бүхий хүний дэмжлэгийг авах хэрэгтэй гэж зөвлөв. Тэнд ёстой адгийн муу санаатай улс олон биш үү? Бусдыгаа бодох нь нилээд нааштай ганц хоёр хүн бий гэсний итгэмжийн хүнтэй болсон уу гэж асуув. Одоохондоо олж аваагүй байна. Олж аванда. Хамгийн сайн бааргүй хүн олж авах санаатай байгаа шүү. Итгэмжт сайн хүнтэй байхын чухлыг та надаар хэлүүлэлгүй мэдж байх. Миний мэдхээс өвгөн генерал Ван Сайкл гэдэг нэг сайн хүн байдаг.
Тийм ажилд дол суусан их найдвартай болох хүн. Генерал Жадсон Ван Сайклийн нэр гарч ирсэн явдал нь их учиртай юм болжээ. Хуучин цэргийн хүн одоо нас тавь гарсан. Эргэний дайны үед дивизийн дарга байсан. Хожим итгэмжлэгч болоод байхдаа хуурмаг бичиг зохиож өмнөд Иллинойс муж улсад эзэмшил газартай болж дараа нь түүнийгээ бүр хууль зүйн үндэстэй мадаггүй болгох билээ хэмээн шүүхэд өргөдөл гаргачээ. Тэр шүүхэд өөрийнх нь найз хамаатан байсан болохоор заргаавалгүй хаа зайлах бил. Өдгөө маннер үйлчлүүлэгч хүмүүсээсээ хамаагүй их шанх хөлс авдаг хэрн базааж хүлж өгөө байна. Ер нь голцвол овер зоверийн өөдгүй хэрэгтэл түүнийг өмгөөлөгчөөр авдаг болохоор ийм хэрэг нэг их олон гараад байдаггүй ачи. Тэрний хийдэг ажил нь яргын газар нэдлгаанд орох хоньмал нэдлгааны өрөөрөө орж өгөхгүй эргэж цугтаад байхад тэр өрөөрөө нь ихэлж орон бусдыг нь дагуулж нэдлуулаад өөрөө амьд үлддэг тийм хонирхуу юм. Худал гэрээслэл, үүргээсээ бутсан бичиг, хоёрдон санаатай гэрээ бичиг үйлдэх, хээл хайхуулаар дөнгөсөн явдал тэр үгэр ловерчинд мөнч олон бий дээ. Хууль зүйн нэрийг барьж ов мих, ловерийн аргаар хийсэн бузар хэрэг түүнд мөнч олон бий. Урд өмнө тус болсон гээд сайн байдаг улс төрийн зүтгэлтэн, шүүгч, өмгөөлөгч мэтийн хүн бишгүй олон бий гэлцэн. Гэвч явахгүй эрхэнд тэр хүн ямар ч хэрэгээр хөөцөлтгөөс буцдаггүй юмсан ч. Хөхөө өвлийн хүйтэнд ч гэсэн нэг хүн түүнийг говьл манер хөх цэмбэн муу хуучин шинэлээ хидэрч хэлбэр янзаа бүр алдаж тос тоос болсон. Муу эски бүрх малгайгаа үлгүүрээс авч жалахгүй болсон хонин бор нүдрүүгээ дарж өмсөд яаран гарч оддог байжээ. Зууны костюм нь 7 хоногийн турш ганц чудаа тайлалгүй бүхлээр унтаж байсан хүний хувц гимээр харагдана. Тамиг татах нь танаггүй их өргөлжил ганс хөхөөстэй. Ван Сайклийн нүүр царай генерал Грандихтай баг зэрэг төстэй. Богинохон тачир буурал сахалтай. Духрууга буусан үстэй. Хөөр хидэр жанжин насандаа тийм ч их аз жаргал эдэлж явсангүй. Тийм ч их муугаа үзэж явсангүй. Хүндрэлтний хувь заяа хайхрахгүй. Дүүнд ямар ч найдлага тавьдаггүй. Итгэдэггүй тоомслуугаа адил ганц ч хүнтэй дотн нөхрийн нандин харьц сайтай явж үзээгүй хүн юм. Хотын захын тосгон дүүргийн захиргаанд ямар ямар улс байдгийг та мэдхгүй. Хотын захиргааныхнаас 7 өндөр тэр жижиг ловерчд дээр мөнгө өвөрлөж очихгүйгээр хэрэгэ бүтэн гэвэл санааны гарц. Би хүнийг хэтрүүлэхгүй. Гэхдээ тэр залгуудыг уу гэж Ван Сайкл тэрхүү өрчсөн хилцээнийхээ толгой сэгсэн өччээ. Би ойлгож байна. Тэд чинь хүн тос хүрглээч аж мэдэх улс биш юм биз дээ. Тийм ээ. Тэдэнд найдад юр нэмэргүй. Бүр сайхан хилэлцэж тохироод заа зүй болчихсан гэхээр энэ л цаанаа огт өөр юм сүйхээлэд чамайг яавал олигтойхон шуулчих идэал гэж бодно. Тэд Умарт компанийнханд очиж бидний хамаг нууцыг дэлгэхээс сийхгүй амтд. Тэгэхлээр дахиад л мөнгө төлөх хэрэг гарна. Өрсөлдөгч итгэлүүд ч дэврээд ирнэ. Хэрэг биш болно гэд хөгшин генералын царай гүлс хийл. Тэгснэ. Гэвч та өөртөө татаж чадвал тэдний дотор ганц нэгэн дөмөг хүн бий шүү. Дюниве гэрэгт гэдэг хоёр хүн би гэв. Капрууд малилцтал инэмсэглэн. Энэ ажлыг яаж ямар замаар бүтээх нь над хамаагүй. Харин түркхэн үеийн шүүгэн багтаа бүтээхэл чухал байна. Генералгүй. Аар сар ямар хөөцөлтгийг би бодохгүй. Олон хүн амтнд мэдэгдэлгүйгээр та энэ ажлыг бүтээж чадах уу? Хэдийхэр мөнгө ордог бол гэхэд генерал бодол хийлэм. Сайн бодом байж хэлэхгүй бол тийм амар биш. $4 байж мэднэ. Дөрвөн төмч болж мэднэ, бүр илүүч байж мэднэ. Лавта хэлэх юм алга. Жаал бодох цаг хугацаа хэрэгтэй байна шүү. Гэт дотор. Габрууд ингэхэд хичнээнийг өгөх гэж бодож байгаа бол гэж гайхширхаж. Энэ талаар одоохондоо нэг их санаа зовхыг болёо. Би гарт татаад байхгүй. Лейк Вьюгийн хийм ба түлшний ерөнхийлөгч ноён Сипенс руу хүн явуулж орхисон. Одоо ингэсхийгээд хүрээд ирэх байх. Та тэр хүнтэй аль болох нэгт холбоотой ажиллах хэрэгтэй. Үнэхээр хитгэн хормын дараа эршүүд зантай Сипенс нь орж ирхэн тэрэ. Бэйбидээ түшиг толгуур болж яв. Харин миний нэрийг юр оруулж болохгүй шүү гэсэн зааврыг тэр хоёр кабруудаас аваад гарч удав. Тэр хоёр хоёул нилээд сонин түүх намтартай болсон. Нэг нь энэ насандаа баггүй юм үзэж хашир болсон толгой боловч нэг нь доор унчхаад юунд житгэхэ болсон номоо зантай хөгшин генерал нөгөө нэртний атаа дайсан болсон өмнөдийн хийн компанаас ус хонзонгоо авахын мөрөөдөл болж үүнийхээ төлөө тус хотын умарт хязгаарт бий болж байсан. Өнгөцгөн харвал ялимгүй мэт нууц ажиллагааг өшөөг авах зэвсэг болгон хэрэглэх бодолтой сэргэлэн цовоо.
Дэгжиндүү маягийн сипэн сажи. 4 минутын дотор л мань хоёр үе цайгүй найз болов. Дюнвейн даанч харамч бузархуу. Харин юмд учир модонд мөчр бий гихчэр Джейкоб Грэхт нь нилээд гайгүй хүн. Ерөөс амдрал гихч тиймээс хоош яан гихв гэж генерал нөгөө сипэнстэй ярва. Капрууд имийг яаж мэдхвэ гэж бас нэг хуулийн зөвлөгч авах, ерөнхийлөгч болж чадах өөр нэг хүн олж авахар шийдвэ. Тэгэхдээ сипэнсийг эргэлхэ болий гэсэн хэрэг биш. Харин түүний 3 буюу 4 компанид техникийн зөвлөгч болгохыг болж байж. Тийхүү болж байтал нь урд муж улсын дээд шүүхийн Маршал Скэмон Макибени ганцхүү Гэнд Бероуз Макибен гэдэг өвгөн генералыг бодвол залуу тийм нэг хүн санагдав. Гэнд Макибен 33 настай. Өндөр бүлиад үбийтэй. Дэгжин нилээд ухаалаг, ажил төрлөө төв хийдэл бүтээч чаддаг. Нэг л гэм нь баахан зожиг замтай хүн юм. Диаборн стритийн сайхан байшингуудын нэгэнд конторлог хаагаад яаралтай ажиллас гаргал өглөө бүр 9 цагийн алдад нилээд бодол болсон байдалтай орж ирдэг хүн. Уг нь Макибен 37 дугаар гудамж Мичиган өргөн талбайд байдаг газрыг Капруудад худалдсан үл хөдлөх хөрөнгөний бүүсийн бичиг баримтыг бэлдэж хожим нь нэмж хамсаар зүйл байгаа эсхийг нь мэдэх гэж Капруудын конторт ирж байсан юмсанч. Төвний горж ирмэгц Капрууд гэр хаалын ажиглаад дотроо тэр хүний гихт тоож хий. Хувц сунраа тааруулж тохируулж өмссөн зам байдал нь тийм чамар мэдэгдэхгүй. Дог долонгоршсон гэмээр атлаа бас элдэг зөөлөн занг хосолсон хүн санагдав. Маки Бенч гэсэн Капруудын санхүүгийн ухаанд гаргуул сайны гадарлж. Капрууд тод хүрэн улаан сауталтай даавун костюм өмсөж бараан хүрэн өнгийн зангаа зүссэн. Цамцныхаа нударганд жижиг чулуун товч хийснийг Маки Бен ажжи. Дээр нь шил тавьсан бичгийн ширээн цэвэрч нэм бас үрлэг харагдана. Өрөөний доторх бүх тавил хэрэгслийг бүгд инторын чийтэ модоор хийж. Америкийн түүхэн сэдвтэй сийлбэр зургууд хананд нь яра. Тэр үед дөнгөж үзэгдэх болсон бичгийн машин бас биржийн газрын үнийн хэлбэлцрийг заагч цахилгаан машин ажиллаж байх нь харагдана. Тэр бол бас л саяхан нэвтэрсэн зүйл. Габруудын нарийн бичгийн дарга нь Антуанета Новак гэдэг царайлаг залуухан полш хүүхэн агаад боровтор царайтай зан авиргүй гөөхөн ажилсаг шалмгай хүн Габрууд. Та ч на ямар ажил эрхэлдэг билээ гэж санаандгүй асуусна хариусансад. Эрх 7 хоногт надтай ирж уулзаарай. Тан таарах айтайхан ажил манад гармар бай гэв. Макибен Капрутас өөр хүнээс тиймэрхүү томжургүй янзтай үг сонссон бол эгдүн хүрэх байсан биз. Гэтэл мань хүн харин ч хөөрч. Капрут түүний хамаггүй хаан бодлыг эзэмдэж чадсан гэж. Макибени өнөөх сэхэтэй байдал нь ч замхран одсон бололтой. Дараа эрэхтэн Капрут өөрийнхөө бодсныг хэлэхэд Макибен Илбэс дүүлсэн загас мэт хэлсэн ярсныг шунал сонсоод. Надад татгалзах юм алга, Капрууд гуй. Орд би тийм ажил хийж яваагүй ч гэсэн яах вэ? Хийгээд үзмэр санагдах. Би Хайт Паркт суудаг хүн болохоор холын захиргааныхныг баргийг нь тань. Заримыг нь аргалж чадах болов уу гэж бодчихно. Гэж ихэл дуртай хэлэхэд Капрууд хариуд нь саашаасан байдалтай жуумалц. Тэньхүү хоёр дахь компанийг үндслэн байгуулж удирдлагт нь Макибен өөрийн хүмүүсийг төлөвлөн оруулжээ. Дэсото Сипенсиг өвгөн генералд мэдэгдсэн ч юмгүйгээр техникийн зөвлөгч болгож. Тэгэд консьерж олгоно гэсэн өргөдөл төлөвлөн Гент Бероуз Макибен хотын захиргааныхны итгэл найдварыг ав авсаар өмнөд хэсэгт бэлтгэлийн нарийн ажлыг сэмхэн явуулж эхэлвэ. Капрууд дараа нь бас нэг итгэмжит хүнтэй болохоор Бертэнс Димсэн гэдэг залууг авсан байна. Тэр нь хамгийн залуу, хамгийн сэргэлэн бөгөөд цайвар цагаан царайтай, хар үстэй, хурц нүдтэй, яг Шекспирийн жүжигчийн баатар Ромеохоо төрхтэй хэрэг. Уг нь Лавлиний даалгавраар баг сага ажил хөөцөлдөж байсан бөгөөд сүүлд Капрууд түүний хотын өрнөд хэсэгт ажиллаулчи. Тэр хэсгийг ерөнхийд нь Лавлин удирдах, техникийн талыг нь Десото Симпенс эрхэлдэг байв. Стэмсэн угаас ядуу айлын хүүхэд байсан болохоор хүний зэрэгтэй болохын төлөө махран зүтгэх учраас Ромеошиг хоосон мөрөөдөлт хүн биш байж. Хэнийч болов айлган сандаргаж мэдэх уян хатан ухааныг нь ганц Капрууд өөртөө ашиглаж чадах байв. Капрууд ухаалаг албад зарц нартай байх дуртай хөө. Тэдэнтэй цалин хөлсийг нь гомдолгүй их өгч ямагт бүрэн дүүрэн ажил төрөлтөй байлгах тэднийг баргал язгууртан дээдс шиг үзэж харцах бодолтой бөгөөд гагцгүй туйлын үнэнч байхыг хатуу шаардна. Стэмсэн
тайван додгор байдалтай хивээр харагдавч кабруудыг дээд зэргээр зусалтан бэл бүрдэж байв. Юроос хүний харьцаа иймэрхүү ажи. Тэнхүү хотын умарт өмнөд хэсгээр хүн хар симургш хойш ийш тийш хөлхөлдөх битүү яриа хөөрөө цуглаан болох болвоо. Лэквьюд өвгөн генерал Ван Сайкл, Дэ Сото Сипенс хоёр хотын захиргааны овчин гишүүн Эмийн сангийн эзэн Дюнвэй, Ник Королийн эзэн бөгөөд махны бөөний худалдаачин Хекл Гэрэгт хоёртай зөвлөлдөхөд тэр хоёр нь догшин ширүүн аашлахгүйч гэсэн их хатуу шаардлагатай улс байна. Тэр хоёр ноён кабруудын төлөөний хүмүүсийг арийн өрөө тасалгаанда оруулан элен далангуй зөвлөлдөгтөө өөрсдийн болон өөрсдийнхөө зарц нарын хүргэж буй тусыг үнийн жигсаалтаар тооцож байгаа юм шиг маш нарийн ярилцдаг байлаа. Хайд Паркт хуулийнхаа зөвлөгч нарын дотор Честерфилд ноён шиг ихэд дэгжин сүрхий хотлсон ноён Кент Бероуз Маги байна. Түүнчлэн урт үстэй заваандуу эрхэм зарц хэмээгдэгсдийн нэг бөгөөд Хайд Паркийн хийн түвшний компани төлөөний ерөнхийлөгч Бергдол нар хотын захиргааны гишүүн сүлжмэл эдлэлийн үйлдвэрийн эзэн Альфред Дэвис, буурчин газрын эзэн Петр Жилгэн нартай хуралдан ховь нийлүүлсэн тэмдэгт Ашиг Конжо алб тушаал гих мэтийг урдаас хуваарлж байна. Дуглас гэдэг тосхон хотын яг баруун захын зааг болох өрнөд хэсгийн Вест Паркийг аваад үтсэн ч тэнд өнөө хадар зантай унжгар бийтэй Питер Лавлин, Бертон Стимсон хоёр мөн тиймэрхүү ажил явуулж байваа. Дайсан этгээд болох хийн үйлдвэрийн 3 хэсэг компани одоо босож ирэх гэж буй шинэ компани талаар юу ч мэдэхгүй, ямар ч бэлтгэлгүй байжээ. Хотын захын тосхон суурнуудад концесс авъя гэсэн өргөдөл хүсэл орж ирнэ гэсэн мэдээ сонсмогцоо. Тэр 3 компанийн нэг нэгийгэ орвон тэрслэх, дээрэмдэн довтлох ажиллагаа явуулж байна хэмээн сэжгэлжээ. Тэр ойр хавийнхаа тосхон суурин газрын захиргаа руу заргаж илч төлөөлөгч нараа явуулав. Гэвч тэр 3 компани захирал нар хотын захын жижигхэн компаниудыг чухам хэн эрхлэн толгойлж байгаа, ер нь ямар аюул занал учруулж болохыг хараахан сайн ухаарсан. Гэвч тэднийг эсэргүүцэл гаргах өөрийн мэдлийн зах орчны газраа хивээр хадгалахын тулд зохих хүнд нь олигтойхон хээл хайхуул атгуулах, хууль цаазын талаар зохих тэмцэл хийхээс бүр өмнө концесс авах зөвшөөрлийг тосхон суурны захиргааны хурлаар нэгэнт оруулан хуулийн ёс дүрмийн дагуу нэг удаа ил хэлэлцээд л бүгд бараг нэгэн зэрэг санал нэгтэй баталчихсан байжээ. Шанхишиг хувахта бараг мартан орхичихсан орон нутгийн хідэн муу жижиг сонин бяд муутай шоуг андигдэх оролдлого хийсэн боловч тэр мэдээг сонсоод төдийлөх хайхарсангүй. Яагад гэвэл уг асуудлыг хотын хол зах хэсгийн өчүүхэн зүйл гэж боджээ. Тэгээд хотын зах хязгаар нь хотын захиргааны үйлдсэн хэргийн ул мөрөөр амжилттай замнаж байгаа бололтой гэж тэмдэглээд л орхисон байна. Тосхон сүрний захиргаа концесс өгөх шийд гаргасан тухай мэдээг өглөөний сониноос уншиж үзээд Капрууд инээмсгэлжээ. Нилээд хэд хоногийн хойно хуучин компанийн төлөөлөгчдөө ирүүлж эсвэл өөрсдийнхөө хяналтын тэмдэгтүүдийг худалдаж авсугаа, эсвэл концессийн зөвшөөрлийг эргүүлэн өгсөгөө гэснийг Лавлен, Сипенс, Макибин, Ман Сайкл гурваас Капрууд сонсоод бахт тав нь ханаж байна. Тэгээд мэд барьж эхлэх хийн үйлдвэрийн зураг төслийг Сипенсийн хамт хэлэлцжээ. Суглаа гаргаж авах эзэн болох, биерч дээр ховь нийлүүлсэн тэмдэгт худалдах, янз бүрийн юм авах талаар гэрээ байгуулах, уусансан хийн гол дээр барих, хоолоо тавих ажилд орох хэрэгтэй болов. Сэтгэл нь зовж түгшсэн этгээдүүдийн санааг амрах хэрэгтэй байжээ. Энэ бүх ажилд Дэ Сото Сипенс шиг чадамгай хүн ховор байв. Тус тусынхаа хэсэгт ажиллаж байсан Ван Сайкл, Маги Бэнг, Стимсонтай зөвлөлдөж ярилцсаныхаа дараа Капруудад өөрийнхөө төлөвлөж буйг товчхон танилцуулахад саатах нь сайшаан дэмжсэнд даруй газар худалдаж аваад цар ухуулж үйлдвэр бариулж эхлэв. Дүүний явуулан буй ажил хэрэг санаанд нь туйлаас нийцтэй учир Капрууд цаашид өөрөө л мэдэх гэж бодох болжээ. Сипенс ч гэсэн хуучин өвөрлөж үлдсэн арван өс хонзонгоо авах завшаан олтхон би хэргийг гардан хийх нь гэж бодох бүр Капруудад талархан биширч байна. Тэр муусан лөвөрчт чинь тийм амархан дийлдэхгүй шүү. Янз бүрийн зарг зайлхаа гаргаж ирнэ. Тэгэж байгаад хоорондоо сүлбэлдэн элдв хуйвалдаан зохио хоолцооч сийхгүй. Миний хийн үйлдвэрийг тэтэл дэлбэлсэн. Таны хийгч чингэхгүй гэхийн газаргүй шүү гэж Сипенс
нэг өдөр капруудад бах тав нь ханаж буй янзтай хэлсэнд цаатах. Дэлбэлбэл, дэлбэлжил байг. Бид ч дэлбэлж заргалдаж чадах юм чинь. Би яахаас ч буцахгүй. Орох гарах оронгүй болтол нь хавчаад өгөх юм хун да гэжээ. Капруудын үдэнд баяр баясгалангийн золж явха гял алдсан байваа.